Тэр өдөр 4 сарын 1 байсан юм. Би гэртээ ганцаараа зурагт үзэж байтал ямар нэгэн чимээ гарав. Би хулган байх гэж эхэндээ бодлоо. Гэтэл тун удалгүй миний чихэнд хэн нэгэн би чам руу ирлээ хэмээн шивнэх сонсогдов. Би хурдхан эргэн хартал тэнд хинч байсангүй. Би хаалга нэгэд хэн нэгэн байгаа эсхийг асуугаад хаалгаа хаагаад эргээд хартал тэнд гартаа хутга барьсан туулайн баг өмссөн хүн байлаа. Би бушуух шиг очиод хутга барьж автал тэр хүн инээгээд багаан талтал миний найз байлаа. Тэр намайг шоолж байх зуур би түнд чиний шивнсэн үг ёстой амар байсан гэж хэллээ. Гэтэл тэр их л гайхсан царай гаргана. Би чамд ямар ч үг хэлээгүй шүү дээ. Бас шивнээгүй гэж хэлв. Би тэгэхэд л байшин дотор хэн нэгэн байгааг мэдсэн. Би найзтайгаа бушуухан шиг байшингаас ангарч цагдаад удснаар тэр хүн баригдсан юм. Тэр дахин хизээ эргэж ирэх бол